Өнөөдөр хүрэлцэн ирсэн эцэг эх, сурагчид, багш нартаа бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү бичлэгээрээ бид Дэлгэрмаа эгчтэй 12-ын 1 ангийн сурагчдаас зүрхэндээ тээж явдаг үгсээ, тэгээд хэлмээр байгаа зүйлсүүд, нууж явдаг зүйлс болон бид хэдийн энэ жилийн амжилтуудыг агуулсан бичлэг байгаа. Та бүхэн таалан сонирхож үзнэ үү. Баярлалаа. Би 12 жилээ төгсчөөд шууд гадаад руу явах хүсэлтэй л байгаа. Их сургууль хийж байгаа. Гэхдээ тэгэхээс өмнө би ээж аавтайгаа хамт ганц сүүлийн сар зугаатай цагаа өнгөрүүлж, тэгээд хэдэн сайхан өнгөрүүлмээр. Надад хамгийн дурсамжтай зүйл гэвэл 3 жилийн өмнө би гэр бүлтэйгээ хамт Хятад руу явж, Universal Studios гэсэн парк руу явж, тэнд их зугаатай цагаа өнгөрүүлсэн. Яагаад дурсамжтай гэвэл тэр парканд очин их их хүмүүстэй байсан. Тэгээд тийм байсан ч, тэгээд наранд одоо бүр 3 цаг зогсож байсан ч, ядарч байсан ч миний ээж аав надтай хамт миний хүссэн зүйлийг хийж өгсөн. Одоо тэр их талархалж байна. Тэгээд дурсамжтай санагдаж байна.